Сайн байцгаана уу хүмүүстээ та бүхэндээ орой мэнд дэвшүүлье. Эрдэнэ телевизийн давхан харгийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эхний хэмээдээ танилцуулъя. Эрдэнэ төлбөрийн хэмжээнд тасралтгүй үйл ажиллагаатай тоног төхөөрөмжүүдээс асуулдаг их зогсолтын бэлтгэл ажил төлөвлөгөөний дагуу амжилттай хийгдэж байна. Их зогсолттой холбогдуулсан Эрдэнэ төлбөрийн ерөнхий захирлын тушаал гарч ажлын хэсэг байгууллагатай ажиллаж байна. Ажлын хэсэг анхны хуралдаанаа өнгөрөгч баасан гарагт хийлээ. Ажлын хэсгийн анхны хуралдаанаар их зогсолтын үеэр хийх тоног төхөөрөмжийн жагсаалт гарган бэлэн болгосон тухай хэлэлцэн, цэхүүдийн аль хэсгээс их зогсолтын засвар үйлчилгээ хийж эхлэх тухай наривчилсан хуваар гаргаж батлуулахад бэлэн болгожээ. За энд яг олон жилийн ингээд туршлагаас харахад бол гол асуудал бол хангамжийн асуудал гэдэг. Яг одоо тэр хугацаанд шаардлагатай материалуудыг нааш нь авчирч оруулж ирэх ийм асуудал үндсэн яриа болдохдоо. Тэгээ зарим тоног төхөөрөмж энэ төрийг бол жаахан эрт оруулж ирэх хэвээр эндээ бас сервиц хийж тийм ээ үйлчлэгээ хийж цэвэрлж ингэж хийж тавихгүй бол зарим юмнуудыг одоо шууд авчираад тавихад бас алдаа гардаг ийм тал өмнөх туршлагууд дээр гарч идэг. Тэгэхээр энэ болгоныгоо л нарийн боловсруулж энэ юм хэзээ авчрах уу, яаж авчрах уу, ямар юм авчрах уу гэдэг асуудлаа бид нар тэн дээрээ тохирцдог. За нөгөө нэг асуудал нь бол одоо их зогсолтын үеэр хийгдэх бүх ажлуудаа жагсаалтыг гаргаад авсан байж байгаа. Энэ ажлаа хэзээ хаана яаж хийх үү гэдэг бас график яг цаг минутаар тооцогдоод ингээ гарцсан байж байгаа. Тэгэхээр энэ ажилтайгаа уялдуулж бүх юма зохион байгуулна гэсэн. Тэр үед нь хэн хаанаас нь ямар ажиллаа хийх үү, хаана ямар ажиллах хүч хэрэгтэй, гаднаас хүмүүс одоо нэмэгдэл хүч болгож ашиглах уу, цэхүүдээс шилжүүлж авчрах уу гэдэг олон асуудлууд яригддаг. Тэгээ гурав дахь асуудал нь бол одоо дээд байгууллагатай, эрчим хүчний дээд байгууллагатай бас бүх юма цаг минутаар хэмжиж тохиролдог. Хэдэн цагаас эхлээд хичнээн хэмжээний чадлаа одоо авах уу? Хэдэн цагаас эхлээд хэдэнд ямар хэмжээний чадал салахгүй, залгахгүй гэдэг энэ юмнуудаа Монголынхаа эрчим хүчний системтэй маш сайн зохицож ажиллах хэрэгтэй. Энийг бид нар бол нэгэ дуусч байна. Одоо сүүлийн бичвэрээр тэнд байж гарын усах сургалтад болно. Зогсолтыг хариуцсан ажлын хэсгийн хуралдаан баасан гараг бүр хуралдана. Ажлын хэсэгт шаардлагатай цэх хэлтсүүдийн мэрэгчлэлтнүүд оролцож байна. Эрдэнэ төлбөрийн механикийн хэлтэс, хангамжийн хэлтэс, эрчим хүчний хэлтсүүд гол үүрэг гүйцэтгэх оролцож, их засварын үеэр хийгдэх засвар үйлчилгээнд шаардлагадах хангамжийн асуудлыг хэлэлцлээ. Хамгийн гол нь шаардлагатай тоног төхөөрөмжийг хугацаанд нь чанартай нийлүүлэх асуудлыг ярилцаж, тодорхой шийдэлд хүрээд байна. Эрдэнэ төлбөрийн үйлдвэрлэлийн хэмжээнд тасралтгүй үйл ажиллагаатай тоног төхөөрөмжийг жилд нэг удаа их зогсолт хийж, засвар үйлчилгээ хийдэг уламжлалт энэ ажлыг 7 дугаар сарын 28-ны өдрөөс эхлэн 3 хоногийн хугацаанд хийж дуусгах юм. 7 хоног бүрийн эхэндээ аймгийн засаг дарга намын газрын харьяа хэлтэс газрууд өнгөрсөн 7 хоногт хийж хэрэгжүүлсэн ажлаа тайлагнаж шинэ 7 хоногийн ажлаа төлөвлөдөг. Энэ удаагийн хурлаар өмнөх хурлын үүрэг даалгаврын биелэлт хэрэгжилтэнд анхаарч ажиллахыг үүрэг болголоо. Энэ удаагийн шуурхай зөвлөгөөний засаг дарга удирдлаа өнгөрсөн 7 хоногт иргэдийн санал хүсэлт хүлээн авах 70-35-35-11 утсанд нийт 58 санал хүсэлт гомдол өргөдөл ирснээс 4 гомдол 9 талархал 34 хүсэлт ирсэн байна. Эрүүл мэндийн үйлчилгээ хууль хяналтын байгууллагатай холбоотой нийтийн тээврийн үйл ажиллагаа маршрут чиглэлтэй холбоотой санал хүсэлтүүд нийлээд ирсэн гэдгийг нэгдсэн онцны үйлчилгээний мэрэгчлэлтэн онцоллоо. Өнгөрсөн 7 хоногийн шуурхай зөвлөгөөний үеэр өгсөн үүрэг даалгаврын талаар хяналт шинжилгээ үнэлгээ дотоод аудитын хэлтсийн дарга мэдээлэл хийж биелэлтийн тухай мэдээллийг олон нийтэд хүргэлээ. Өнгөрсөн 7 хоногийн шуурхай үүрэг даалгаврын дагуу нээлттэй утас 70-35-35-11 утсанд амар болон бичгээр ирүүлсэн өргөдөл гомдлыг хяналтын карт хөдөлж иргэдийн санал хүсэлтийг түргэн шуурхай шийдвэрлэн ажиллаж байна. Мөн орон нутагт үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүнийг борлуулах зорилттой үйл ажиллагааг хэрэгжүүлэх ажлын хүрээнд төгөл баян цах данистай худалдааны төвөдөд ажиллах лангууны тогтчлтыг санхүүжүүлэх төсөл тооцооллыг гарган дэлхийн зэн олон улсын байгууллагад хүргүүлжээ. Харин гэр олгох ажлын хэсэг энэ 7 хоногт багтаан сулгаагаа нэгтгэн дүнгээ гаргаж өрхөөс сонгох юм байна. Хөрөнгө оруулалтын ажлуудыг гүйцэтгэх гэрээ байгуулсан тохиолдолд ажил эхлэх зөвшөөрлийг шуурхай олгож ажиллах талаар онцгой анхаарч байгаа тухай мөн энэ үеэр мэдээллээ. Орон нутгийн төсвийн хөрөнгөөр хийгдэж байгаа 45 блок дээврийн засварын ажилд манайхаас зохиогчийн хяналтыг тавиан ажиллаж байна. За шамд булаг багт баригдах өрхийн эрүүл мэндийн төв, яргуу багт баригдах 150% цэцэрлэгийн зураг төсөв боловсруулах гэрээ хийгдэж байна.
Худалдааны гудамжны төгсгөлийн хэсэгт хийгдэж буй тогтчлтын ажлыг 6 сарын 2-наас эхлүүлсэн бөгөөд хөрс суулалт, газар шорооны ажил нь 30% явагдаж байна. За авто замын хашилгаа суулгах ажил эхлээд явж байна. За биеийн тамир спортын газраас ирүүлсэн хүсэлтийн дагуу наадмын талбайн цахилгааны асуудалтай танилцсаж, засварлах ажлын тоо хэмжээ шаардлагатай хөрөнгийн тооцоог гарган Баяр наадмын комиссд хөргүүлсэн 1.6 сая төгрөг шаардлагатай байгаа. За хотын автозам дагуулах гэрэлтүүлгийн ашиглалтын байдалтай танилцсаж, Эрдэнэ тус дулаан түгээх сүлжээ компаниас гаргасан судалгааны дагуу өөрсдийн нөөц бололцоогоор хийгдэх боломжтой ажлуудыг нь хасч, засварлах шаардлагатай ажлын тоо хэмжээ тооцоог гарган засаг даргад танилцуулсан шаардлагатай хөрөнгө 40 сая төгрөг. За хотын төв гудамжинд ургамлан хашлага тарих ажлын нөх ухалтын ажилд 76.8%-тай, тарихт 70%-тай буюу 43 мянган ширхэг шар хойс тарих ажил хийгдсэн. Үлдэгдэл ажлыг ирэх намрын тарилтанд хийж дуусгана. Улсын болон орон нутгийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа ажлуудаас барилга угсралтын чиглэлээр 2, инженерийн шугам сүлжээ, эрчим хүчний чиглэлээр 2, автозам барилга угсралтын чиглэлээр 2 аж ахуйн нэгжид ажил эхлэх зөвшөөрөл олгоод байна. Аймгийн хэмжээнд 500 га газарт 800 иргэн ногоо тарьж байгаа юм. Мөн ерөнхий боловсролын сургуулийн болон цэцэрлэгийн хүүхдүүдээс мөнгө хураах асуудалд анхаарал тавьж, таслан зогсоох арга хэмжээг авахыг холбогдох мэргэжилтнүүдэд үүрэг болгохыг даалгалаа. Энэ онд Баян өндөр сумын 800 иргэн гэр олголтод хамрагдахыг хүссэн бөгөөд шалгалтаар 70 орчим айл эзэнгүй байсан байна. Мөн Баян өндөр сумаас хэрэгжүүлж байгаа жимсхэн тариалагчдыг дэмжих, мянган өрхөд зүүн бүлэг болгож жимсний мод олгосон, жимсний мод олголтын бас заавар зөвлөгөө өгч, иргэдэд бас сайн усалгаа, арчилгааг хийх талаас нь дөрвөн ус байгууллагад дамжуулж зөвлөгөөг өгүүллээ. Агаарын бохирдлыг бууруулах ажлын хүрээнд 1252 хийн зүүх олгодохоос өнөөдрийн байдлаар 94%-тай явагдаж байна. Мөн сум хөгжүүлэх сангийн зээл журмын дагуу 200 сая төгрөг өрсөн учраас өнөөдрөөс эхэлж материал авах, жижиг дундын үйлдвэрлэл, өрхөө үйлдвэрлэл эрхэлж байгаа иргэдийг дэмжих чиглэлээр сумын иргэдийн урлагаас баталсан 7 үндсэн чиглэлийн дагуу иргэдээс хөтөлбөр материалыг нь 21-ний дуустал авч зөвлөлийн хурлаар шийдвэрлэж зээлийг олгогдно. Энэ зээлтэй уялдуулаад дараа нь залгаад итгэлийн зээлийг шууд олох ажил төрийн ажлыг төрийн бас байгуулахдаа зэгийн өргөн хүрээнд гэрээ байгуулна олгохоор явагдаж байна. Одоогийн бодлоор аймгийн төрийн сангийн хэлтсээс сан одоо бүрдүүлэх сангийн данстай холбоотой асуудал хүлээгдэж байгаа. Тэр зээл бол болсон байна. Мөн Баян өндөр сумын хувьд эдгээр өдрүүдэд нийтийн эзэмшлийн талбайн хог хаягдвал хүүхдийн тоглоомын талбайг цэвэрлэх, засварлах ажил анхааран ажиллажээ. 2017 онд хийж хэрэгжүүлэх ажилд иргэдийн саналыг тусгах ажлыг мөн зохион байгуулсан. Өнгөрсөн 7 хоногт иргэдийн мэдээллийг нэгтгэж, өргөдөл хүсэлтийн дагуу 248 иргэнд газар эзэмшүүлэх ажлыг хийж гүйцэтгэжээ. Мөн 1200 өрхөд хийн зуух тараасан ба энэ ажил одоогоор 94%-тай байна. Мэдээ үргэлжилж байна. Эрдэнэ төлөвлөрийн технологийн сургуулиас чанар бидний зорилт семинарыг амжилттай зохион байгууллаа. Семинар боловсролын тухай дахин эргэцүүлэн бодох нь лекцээр эхэлсэн байна. Дэлхийд дахинд боловсролын тухай ихээр ярьж хэдэлцдэг болсон өнөө үед тус сургуулийн захиргаанаас чанар бидний зорилт семинарыг зохион байгуулсан нь цаг үеэ оллоо гэж зохион байгуулагчид онцоллоо. Боловсролын тухай дахин эргэцүүлэн бодох номыг ЮНЕСКО-гоос гаргасан байна. Тус намыг шинжлэх ухаан технологийн сургуулийн захирлаар ажиллаж байсан профессор Бадарч орчуулан хэлэлцүүлэг хийжээ. Энэ номыг технологийн сургуулийн хамт олон бүтэн сарын хугацаанд судалж хүндрэлтийн яагаад боловсролын тухай дахин эргэцүүлэн бодох болсон тухай хэлэлцгээр тус семинарыг зохион байгуулжээ. Эрдэнэт хот, Эрдэнэ төлөвлөрийн асуудлыг шийддэг тэр хүн хэн байх вэ? Эрдэнэт хүүхдүүд байж таарах гэдэг байгаа юм. Тэгээ Эрдэнэт хүүхдүүд хаана жинхэнэ чин сэтгэлийн тийм үйлчлэгийг тийм таатаарч авч чадхлын Эрдэнэтийн сургуулийн хиймээр санагдаад байгаа юм. Тэгээ энэ Эрдэнэтийн сургуулийг яаж мундаг болгох вэ, сайн болгох вэ гэдэг тухай бид бодоод 2017 оны эхнээс чанарын менежментийн тогтолцоо ISO 9001/2015 стандартыг хэрэгжүүлж эхэлсэн. Энэ стандартын хүрээнд зөвхөн эхний дөрвөн бүлгийг л явж байна бид. За тэрний дагуу байгууллагын гадаад дотоод төлөв байдлыг тодорхойлсон. Нийт бидний 1152 асуудалтай юм байна.
Тэр асуудлуудыг яаж шийдэх вэ? Ямар бодлого одоо зангидах вэ гэдэг тухай нэлээд бодож ярилцж байгаад бид бодлогоо тодорхойллоо. Бодлого гэж юу хэлээд энэ гэхлээр бидний одоо алсын хараа, ирмэлцэх зүйл, эрхэм зорилт гэх мэт ингээд үнэт зүйл. Тэгэхээр энэ болгоныг бид зүгээр нэг ухаантай хүнийх гоё үг одоо бичээд тавьчих энэ бол гинтж хүрхгүй. Харин гэж хамт олон энэ процесс бүгдээр чин сэтгэлээс оролцоод миний одоо хийх ажил яг энэ бодлого зорилт өгөх хаах нь байна гэдгийг олж харж чадчих юм бол энэ бодлого зорилт бол одоо хэрэгжихтэй амар байна гэж ингэж ойлгож байгаа. Тэгээд бид өнөөдөр одоо боловсролын тухай дахин нэрвсүүлэн ботхоос гадна бас сургуулийнхаа бодлогыг бид тунхаглан зарлаж бүгдээрээ гараас өсвөрж баталгаажуулж тэгээ 9 сарын 1 хүртэл энэ тухай бодно. Яаж энэ бодлогыг хэрэгжүүлэх вэ гэдэг тухай хүн болгон бодноо. Ингээ 9 сарын 1 хүртэл сайн бодцоход ирээд бид шууд ажилдаа орох юм бодолтой байгаа. Тус сургуулийн хамт олон 2017 оны 1 сараас эхлэн чанарын менежментийн тогтолцоо 9001 2015 оны стандартыг хэрэгжүүлж эхэлсэн. Ингэснээр байгууллагынхаа төлөв байдлыг тодтогч, байгууллагынхаа гадаад дотоод асуудлыг ч тодорхойлжээ. Хүний хөгжилд тулгуурлан боловсролын чанарыг сайжруулахаар тус сургуулийн хамт олон инхүү зөвлөлдөж, эрдэмтийн хүүхдүүд боловсролын таатай орчинд чанартай сургалт авах нь чухал гэдгийг хэлэлцлээ. Семинарын үеэр чанарын бодлогын хэлэлцүүлэг болж, чанарын бодлогын тунхаглалыг гаргалаа. Инхүү технологийн сургуулийн хамт олон алсын хараа, эрхэм зорилт, зорилго, үнэт зүйлээ тодорхойлон чанарын бодлого болгож хэрэгжүүлэхээр боллоо. Аймгийн статистикийн хэлтсээс эдийн засаг нийгмийн хөгжлийн 2017 оны эхний 5 сарын дүн мэдээг өнөөдөр танилцууллаа. Төсвийн орлого, гадаад худалдааны нийт хэрэгэлт, аж үйлдвэрийн бүтээгдэхүүний өсөлт өнгөрсөн оны энэ үетэй харьцуулахад нэмэгдсэн байгааг онцолж байна. Орхон аймгийн статистикийн хэлтсээс 2017 оны эхний 5 дугаар сарын эдийн засаг нийгмийн хөгжлийн дүн мэдээллийг танилцууллаа. Өмнөх жилдээ харьцуулахад эдийн засаг нийгмийн хөгжлийн дүн сөрөг үзүүлэлт багассан байсныг онцолж байлаа. Мөн гадаад худалдаа өссөн, эдийн засаг ахих байдал ажиглагдсан, хөлмөр эрхлэлт, бодит салбар өссөн, халдвар төвчний гаралт буурсан, гэмт хэргийн илрүүлэлт нэмэгдсэн эерэг үзүүлэлттэй байгаа бол барилга ухсралт, их засварын ажил, бараа бүтээгдэхүүний гүйлгээ, холбооны үйлчилгээ зэрэг нь буурсан, ажлын тоо багассан, гэмт хэргийн гаралт өссөн үзүүлэлттэй байна. Өнгөрсөн оны энэ үетэй харьцуулахад нийгмийн даатгалын сангийн орлого 47.3%-аар өссөн, нас баралт 1.4 промиллээр буурсан, нялхсан эмдэгдэл 11.3 промиллээр буурчээ. Аж үйлдвэрийн салбарын бүтээгдэхүүн үйлдвэрлэлт 52.5%-аар өсөж, нийтийн аж ахуйн орлого 2.5%-аар өссөн мэдээлэл гарчээ. Үйлдвэрлэлийн 52.5% өсөлтөнд юу нөлөөлж байна вэ гэхээр Эрдэнэт үйлдвэр ачаад ихт Эрдэнэ Текс, Эрдэнэ Кашмир, Эрдэнэ Сүлж зэрэг аж ахуйн нэгжүүдийн үйлдвэрлэлт өмнөх онтой харьцуулахад өссөн. Мөн өмнөх 16 онд үйл ажиллагаа явуулаагүй байжгаад энэ онд үйл ажиллагаа явуулж эхэлсэн Oro Металл, Orox, MCJ, Эрдэнэ Мах маркет зэрэг аж ахуйн нэгжүүд энэ онд ажиллаж эхэлсэн бас үйлдвэрлэлийн өсөлтөнд нөлөөлж байгаа. Мөн шинээр үйл ажиллагаа явуулж эхэлсэн мэрэгэн гүйш баяжуулагчид нэвшээл, хатан инхрээ, бэлгүүн өглөө зэрэг аж ахуйн нэгжийг статистик мэдээлэл шинээр хамруулсан нь бол үйлдвэрлэлийн өсөлтөнд бас нөлөө үзүүлж байгаа. Аймгийн статистикийн хэлтсийн дүн мэдээгээр төсвийн орлого 14.1%-аар, хүн амын эрүүл мэндийн үзлэг 3.6%-аар буурсан ба нийт бий болсон ажлын байр 5 дахин багассан. Төрөлт 1.9 промиллээр урьдчилан сэргийлэх хүслэг 19.5% буурсан, гэмт хэргийн гаралт 15.8%-аар өссөн, гэмт хэрэгт холбогдогч 36.6%-аар нэмэгдсэн, гэмт хэргийн илрүүлэлт 1.6 пунктээр, барилга ухсралт их засварын ажил 6.4%-аар, холбооны салбарын нийт орлого 6.5%-аар, үйлчилгээний орлого 1.4%-аар буурсан үзүүлэлтийг мэдээллээ. 5 сарын байдлаар эхний төлөг их малын 82.5% буюу 50 мянган хэлдэгч мал төлөлдөж, гарсан төллийн 96.1% дойжж байна. Төлөлтийн хувь нь инг 71.4, гүү 47.1, үнэ 77.4, хонь 88.5, ямаа 83.8% дойжж байна. Мөн оны эхний 5 сард 212 ажлын байр бий болсны 54
шинэ ажлын байр байгаа ба тайлант хугацааны эцэст хөтөлбөр халамж үйлчилгээний газарт 1360 хүн бүртгэлтэй байгаагийн 56.9% нь эмэгтэйчүүд байна. Эрүүл мэндийн байгууллагын хувьд давхарцсан тоогоор 259.7 мянган хүнд үзлэг хийснээс 32.4%-ийг нь урьдчилан сэргийлэх үзлэгт хамруулсан ба халдвар төвчнөр өвчлсөн 226 тохиолдол гарсан нь өмнөх оны мөн үеэс 78.1%-аар буурсан байна. Мөн цагдаагийн газрын мэдээгээр 308 хэрэгт 306 хүн холбогдсон шалгагдаж, илрүүлэлт нь 65%-тай байгааг хэвлэлийн бага хурлын үеэр мэдээллээ. Даваагаргийн мэдээллийн хөтөлбөр танд хүрч байна. Дараагийнх мэдээ танилцуулъя. Эрдэнэ төлөвийн эмэгтэйчүүдийн холбооноос санаачлан олон талт сургалтыг зохион байгуулдаг. Өнгөрсөн амралтын өдрүүдэд багийн үйл ажиллагаа менежерүүдийн ур чадварыг сайжруулах сургалтыг зохион байгууллаа. Сургалтыг Имако институтын төлөөлөгчид зохион байгууллаа. Имако институт нь хамтран ажиллах, үйлдэн дадлагчид анхаарч хүн нэг бүрийн оролцоог ханган сургалтыг зохион байгуулж, сургалт бол шагнал, баяр ёслолтой үйл явц гэдгийг хүмүүст хүргэхийг зорин олон талт сургалтуудыг зохион байгуулдаг хамт олон юм а. Тус институтээс Эрдэнэ төлөвийн эмэгтэйчүүдийн холбоотой хамтран олон удаагийн сургалтуудыг үйлдвэрийн эмэгтэйчүүдэд олгож хамтран ажилладаг. Энэ удаа багийн ажиллагаа менежерүүдийн ур чадварыг сайжруулах сургалтыг зохион байгууллаа. Эрдэнэ төлөвөөс үйлдвэрийн яг цехүүд болон хэсгүүд дээр нэлээд олон сургалтуудыг орчоод байна. Яг бидний өгөх гээд хамгийн чухал зүйл юу байгаад байх юм бол ерөөсөө бүтээмжийг дээшлүүлэх, бүтээмжийг удирдах буюу гүйцэтгэлийг удирдах гэдэг талаас энэ удаагийн сургалт яг тэр бүтээмжийг удирдах, бүтээмжийг дээшлүүлэх инновац, за яг орчин үед удирдлагын ямар шин арга хэрэгслүүд орж ийн, зарчмууд орж ирж ийн, тэ арга барилууд орж ирж ийн, удирдах арга барилыг хэрхэн дээшлүүлэх вэ гэдэг талаас нь энэ өнөөдрийн сургалт маань явагдана. Сургалтанд Эрдэнэ төлөвийн эмэгтэйчүүдийн холбооны идэвхтэн сонгуультнууд оролцлоо. Хөгжилтэй, зугаатай, дуу хоортой хамтын оролцоог эрхэмлсэн дадлаг ажлыг сургалтын үеэр зохион байгуулсан нь сургалтанд оролцогчдын талархлыг хүлээсэн үйл ажиллагаа боллоо. Ажилдаа шинэлэг арга зүй, өвөрмөц аргачлалыг ашиглаж өөрийгөө болон хэсэг, тасаг, хилцээхийн ажлыг өөрөөр хардаг болох тухай сургалтыг үйлдвэрийн эмэгтэйчүүдийн төлөөлөлд өглөө. Ингэснээр ажилтнуудын харилцааны ур чадвараар дамжин борлуулалт, ашиг орлого, байгууллагын нэр хүнд нэмэгдэх тухай зөвлөн ярилцлаа. Эрдэнэтийн унган залуу Цэрэн доржийн пүрэв цэрэн 25 наснда нугасны хавдартай гэж онцлогдож хилийн чандад эмчлүүлэх хагалгаанд орохоор болсон. Түүнд амьдрал хайрлах сайн үсээ дэгдхийг эрдэнчүүдээс уриалж байна. Эрдэнэтийн унган залуу Цэрэн доржийн пүрэв цэрэн нь 1991 онд Эрдэнэт хотод төрсөн. 2009 онд Эрдэнэт хотын 1-р сургуульд бүрэн дунд боловсрал эзэмшиж 2013 онд их засаг олон улсын их сургуулийн эрх зүйч мэргэжлэлээр төгссөн байна. 25 наснда хийж бүтээх хүсэл эрмэлзлэлээр дүүрэн амьдралын төлөө зүтгэж яваа тэрээр 2008 онд нуранда бэртэл авч улмаар зүүн хүлийн мэдрэл суларч эхэлсэн бөгөөд тухайн үедээ оншин тодорхойгүй байдалтай байсаар 2017 оны 1-р сард MRI шинжилгээ хийлгэхэд нугасны хавдар хэмээн онцлогджээ. Эрдэнэтийн унган хүү Цэрэн доржийн пүрэв цэрэнд туслах эстрадын болон нийтийн дуушны хамтарсан амьдралын бэлэг хандивын тоглолт 2017 оны 6 сарын 16-нд 19 цагт Хангарт Паласт болно. Тоглолтод Монгол улсын гавьяач жүжигчин Бүрнэ Баяр, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Төрмандах Идэр Жавхлан Март, Оюун Чимэг 3 бүдүүн хамтлаг оролцсноо. Эрдэнэтчүүд та бүхэн нутгийн хүү пүрэв цэрэнд амьдрал бэлэглээрэ. Миний хүү пүрэв цэрэн хүн төвчнөс нугасны хавдар гэсэн онцлогдоор онцлогдож Солонгос улс дэмжлүүлэхээр болсон. Дэмжлэгээний зардал нь 65-аас 200 сая төгрөг учир хандив болон хандивын тоглолт хийх шаардлагатай байгаа учраас эрхэм эрдэнэчүүд та бүхнийг миний хүүд туслахыг хүсэж байна. Түүнчлэн нугасны хавдар нь мэдрэлийн суудлаас дарагдсан яаралтай хагалгаа эмчилгээг хийлгэхгүй бол тулгуур эрхтэн тэр чигтээ мэдээгүй болох ба хавдар нь өөр хэсэг рүү үсэрхийлэх аюултай байгаа юм а. Эрүүл мэндийн яам улсын 3-р төв эмнэлгийн эмч мэргэжилтнүүдийн эмчилгээний комиссоос бүгд найрамдах Солонгос улсын эмнэлгүүдээс эмчилгээний зардалд 80-аас 100 сая вон буюу Монгол мөнгөөр 160-аас 200 сая төгрөг шаардлагатай гэсэн хариу иржээ. Далайд тусал нэмэр гэдэгчлэн сайн сэтгэлд эрдэнэчүүд та бүхэн сэтгэлээсээ өгөх багахан хандив түүний эмчилгээний зардалд их нэмэр болох болно. Эрдэнэтийн унган залуу пүрэв цэрэнд туслах хандивын данс Хаан банкны 50 35 31 50 51, Худалдаа хөгжлийн банкны 40 72 303 36,
Дэлгэрэнгүй мэдээллийг 95 35 тэгс 98 дугаарын утаснаас лавлаарай. Манай мэдээллийн хөтөлбөрөөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. Зочинтой сэтгүүлч Батбаяр харилцсан. Зуны малаа бүтээн байгуулалт дэлхийн шилдэг аж ахуйн Эрдэнэ төлбөрийн Эрдэнэ визийн мэдээллийн хөтөлбөр таам дугаар ихэнд үзэж тавганд баярлалаа. За мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн зочны ярилцлагын цаг маань эхлэхэд бэлэн болж байна. За энэ удаагийн зочноор Эрдэнэ соёлын зохицлбарын статистикч их хэмж Эрдэнэчин манай студид хүрэлцэн ирсэн байна. Танд орой мэнд өгнөчлээ. За орой мэнд хүргэе. Хоёулаа ярилцлага бас урд онууд 2017 он гараад баггүй хугацаа өнгөрсөн байна тийм ээ. Урд онуудтай харьцуулбал ажилчдын өвчлөл ямар судалгаад өнгөрсөн байна тийм. Энэ талаар ярилцлага эхэллээ. За манай одоо үйлдвэрийн ажилчдын одоо хөтөлбөрийн чадвар түр алдалт гэж нэрлэдэг. Одоо энэ өвчлөлтэй өвдөд байгаа энэ ердийн өвчнөр өвдөж байгаа энэ байдал бол ер нь 16 15 оны одоо яг мөн үетэй харьцуулах юм бол ер нь 30 гаруй хувиар бол нэмэгдсэн байгаа. Тэгээд ер нь бол энд бас нэмэгдсэн шалтгааныг нэг талаас нь аваад үзэх юм бол яг манайх 16 онд Медипас эмнэлэг дээр өрсөн сэргийлэх хүслэгт орсон. Энэгээр бол бас бүрэн бүтэн одоо нэлийн их одоо онцлогооны ач холбогдолтой шинжилгээнүүд хийгдсэнтэй холбоотой бас өвчлөл нэлээд илэрсэн байгаа. Энэтэй холбоотойгоор бас хүмүүс нөгөө илэрсний дараа өвчлөлөө одоо эмчлүүлэх ийм шаардлагын улмаас бас эмнэлэгт хандах нь бол нэлээд нэмэгдсэн. Тэгээд мөн бас хажуугаар нь бол ер нь бас ердийн өвчлөл дотроо манай яг ажилчдын амьдралын хэв маяг буюу тий өөрсдийнх нь одоо зан үйлтэй холбоотой өвчлөл бол нэлээд хувийг нь эзэлж байгаа. Яг зонхлон тохиолдож байгаа өвчлөлөөс ингээ аваад үзэх юм бол манай ахуйн ослог эмчил бол ер нь байнгын одоо сүүлийн 5 жилд нэгдүгээр байрт орж байгаа. Тэгэхээр ахуйн ослог гэмтэл би энэ дээр бас юу гэх анхааруулмаар байна гэхээр ер нь бол Эрдэнэ төвлөрт ажиллаж байгаа хүмүүс бол одоо нарийн даалгавар аваад яг ажлын байран дээр бол хаб буюу аюулгүй ажиллагаа гэдэг юмыг бол маш сайн сахиж сурсан хүмүүс байгаа. Тэгэхээр энэтэй холбоотой бас ахуй дээрээ ч гэсэн тийм ээ энэ аюул ослог гэмтлээс одоо сэргийлэх одоо ийм дадал хвшилт бол сурсан байх хэрэгтэй гэж боддог. Тэгэхээр манад бол ахуй ослог гэмтэл байгаад байгаа нь бол бас л тухайн хүний амьдралын хэм маягтай ажил амралтынхаа дэглэмийг бас зөрчиж जैन буруу өнгөрөөж जैन тий амралтаа иймэрхүү зүйл байдалтай бол холбоотойгоор одоо гэмтлүүд бол нэлээд гарч байна. Ослог гэмтлүүд. За хоёрдугаарт бол зүрх судасны өвчлөл нэлээд одоо хоёрдугаар байранд ордог. Тий ер нь бол үйлдвэрийн ажилчдын дунд бол энэ зүрх судасны өвчлөл буюу энэ дотроо ихэнхдээ зүрхний архаг одоо цус хомсрох өвчин мөн артерийн даралт ихсэх өвчин одоо энэ хоёр өвчлөл бол яг зүрх судасны өвчлөл дотроо бол нэлээд баригдчихж байгаа. Дараагаар нь бол одоо үе мөчний одоо тулгуур эрхтний өвчлөл бол нэлээд бас одоо 3 дугаар байрт орж байна. Тэгэхээр энэ нас юу гэлээд англиэр манай үйлдвэрийн ажилчдын дунд одоо яг нэлээд олон хэдэн жил ажиллаад ирэхлээр тийм ээ бас ажилтай холбоотой одоо ажлын байрны нөхцөлтэй холбоотойгоор энэ үе мөч толгуур эрхтний өвчлүүд бол бас нэлээд нэмэгдэх хандлагатай байна. Хуучин бол одоо 14 13 онуудын үед бол яг үе мөч толгуур эрхтний өвчлөл бол нэг одоо бас дээгүр ингээ 3 4 дугаар байрт бол нэг орж ирж байгаагүй. Гэхдээ ер нь бол одоо 15 оноос хойш бол энэ өвчлөл бол нэмэгдэх хандлагатай байна. Тэгээ одоо энэ дотор бол нуруу өвдөх тийм ээ ийм өвчлүүд бол. За тэгээд мөн энэ дотор нөгөө үе мөч толгуур эрхтэн гэхлээр манайх нөгөө артикулит гэдээ яриад байдаг тийм мэдрэлийн язрын сүлжээний эмгэг уг нь өөрөө бол мэдрэлийн өвчин гэхдээ бол энэ нөгөө нуруу өвдөх байдлаараа илрээд энэ өвчлөл бол бас нэлээд зохицох байрыг эзэлж байгаа. За тэгээд бүр шийсний замын өвчин амьсгалын замын өвчлөл бол ер нь эхний 5 байрт бол одоо зохицох байрыг эзлээд байна. За яг цехүүдийн хувьд аваад үзэх юм бол манай үндсэн үйлдвэрлэлийн цехүүд болох механикийн завод, тий баяжуулах үйлдвэр, за хөдрийн ил уурхай тий энэ одоо цехүүдийн маань бол өвчлөл бас харьцангуй нэлээд босод одоо үйлдвэрийн дундчтай харьцуулаад үзэх юм бол өндөр байдаг. За яг гэхдээ энэ үйлдвэрлэлийн өвчлөлийг бид нар гаргахдаа бол дандаа 100 ажилтнанд ногдох тохиолдол хоногоор бол гаргадаг. Тэгээд одоо бас нийгмийн цехүүдээс ч гэсэн өндөр одоо өвчлөл одоо яаж байгаа бүртгэлж байгаа юм өвчлөл бол байгаа. Тэр элэг бүтэн Монгол гэсэн хөтөлбөр одоо хэрэгжиж 5 сарын 5-нд тийм хэрэгжсэн. Тэгээд энэний хугацаанд одоо элэгний ВЦ вирусыг илрүүлэх шинжилгээнүүд хийгдээд үйлдвэрийн ажилчид маань нэлээд одоо хамрагдаж байгаа. Энэ ажлын талаар одоо ямар явцтай явж байна тийм харуулсан. Элэг бүтэн Монгол хөтөлбөр бол үндэсний хөтөлбөр болж одоо батлагдсан байгаа тийм ээ. Одоо Монгол улсын засгийн газрын тогтоолоор тэгээ 2017 оны 4 сард
батлагдсан ийм тогтоол байгаа. Энэ одоо хөтөлбөрийн хүрээнд бол ер нь бол одоо бүхэл ВЦ вирустэй гэж одоо бүртгэж байгаа. Ер нь бол илэгний одоо өвчлөл маш өндөр байгаад байгаа. Тэгээд манайх Мэдпастер одоо урсан сэргийлэх үзлэгтэр одоо нодно ороход ч гэсэндээ бас манай дээр нэлээд их ВЦ вирус хүмүүс нэг одоо юугаараа өөрсдийнхөө хуваар хуваараа одоо үзүүлсэн ийм бол тоо баримтайгаа. Гэхдээ урд нь ч гэсэн одоо энэ тэнд явж байгаад бас онцлогдсон иймэрхүү зүйлүүд бас нэлээд байд юм лээ. Тэгэхээр энэ бол одоо кампанит ажил тийм ээ орон даяар явагдаж байгаа. Тэгээд манай дээр бол одоо сая одоо энэний өмнөх 7 хоногт бол эхлээд одоо бол бас өнөөдрийн байдлаар бол 15-ыг хүртэл бол сонгочод байгаа энэ илрүүлэх шинжилгээнд орох. Тэгээ өнөөдрийн байдлаар манад 3,000-аад хүн яг ВЦ вирусын шинжилгээнд хамрагдах одоо 40-60 насны ийм хүмүүс ажиллаж байна манай үйлдвэрт. Тэгэхээр энэ хүмүүсийн манай одоогийн байдлаар бол 1800 гаруй нь бол энэ шинжилгээнд хамрагдсан байна. За энэ дотроос бол 140 гаруй ч юм одоо ВН ТЦ гэдэг ингээ илэрсэн одоо тоо баримтууд бол биднэрт гарч байгаа. Тэгэхээр одоо энэ шинжилгээтэй холбоотой хэрвээ одоо ВЦ илрээгүй байх юм бол илрээгүй гэсэн энэ шинжилгээгээр одоо онцлогдох юм бол одоо ажилчид маань одоо Мэдпас буюу бүсийн онцлогын эмчилгээний төв 2 дээр очиод В-гийн одоо дархлаажуултанд хамрагдах ёстой. Тэгээд одоо яг онцлогдсноос хойш аль болох богино хугацаанд энэ дархлаажуултанд хамрагдсанараа бид нэр 10 жилийн одоо дархлаажуултыг одоо өөртөө авна гэсэн үг, тэг хамгаалагдана гэсэн үг. Тэгэхээр В-гийн вирус маань одоо 3 тун хийж дархлаа тогтдог. Эхний тун нь бол одоо яг онцлогдсныхаа дараа хэрвээ байхгүй гэж илэрсэн тохиолдолд В-гийнхаа 1-р тун хийлгэн, 1 сарын дараа 2-р тунгаа хийлгэн, за 5 сарын дараагаар бол 3 дахь тэгээ 10 жилийн одоо ийм баталгаатай ийм дархлаажуулалт тогтох хэрэгтэй юм байгаа. За хэрвээ В илэрсэн тохиолдол тийм ээ. В илэрсэн тохиолдол бол за одоо эмчилгээ одоо тоолуулна. Ер нь бол нөгөө ВЦ илэрснийхаа дараа бол ажилчид маань заавал энэ хоёр одоо бүсийн онцлогын эмчилгээний төв болон Мэдпастер очиод бол тоолуулах шинжилгээ хийлгэнэ. Тэгээд С вирусын хувьд бол энэ одоо даатгал эрүүл мэндийн даатгалд хамрагдсан инжилдээ хамрагдсан байгаа учраас 2 удаа үнэгүй тоолуулах байгаа. За одоо яг илэрсний одоо шинжилгээнд орсныхаа дараахан одоо илрээгүй байх юм бол тоолуулна, 1 удаа тоолуулна үнэгүй. За дараагаар нэмчилгээндээ хамрагдаад эмчээсээ зөвлөгөө аваад одоо тэгснийхаа дараагаар бас 2 дахь удаага үнэгүй тоолуулах нь шүү дээ. За В вирусын хувьд бол одоо үнэтэй тоолж байгаа. Яг гэвэл даатгалд хамрагдаагүй байгаа. За тэгээд С вирусын эмчилгээнд орсны дараа бол С бол ер нь 100% бүрэн арилах боломжтой эмчилгээ хийлгэсний дараа ер нь бол ВЦ вирусын маань хүндрэл бол илгэний хатуурал, илгэний хавдрыг үүсгэх ийм одоо вирус байдаг учраас тийм ээ бид нар бол энэ дээр маш их ач холбогдол өгч одоо энийгээ тоолуулаад эмчилгээндээ хамрагдах хэрэгтэй. 40-60 насны. Тий 17 онд бол 40-с 65 насны одоо бүх хүмүүсийг хамруулж байгаа. 18 онд болохоор 15-аас 39 насны хүмүүсийг бол энэ шинжилгээнд илрүүлэх шинжилгээнд хамруулах байгаа. Тэгэхээр Эрдэнэ цэвэрлэлийн зогсолбороор одоо бас энэ 2017 гарсаар хичнээн одоо үйлдвэрийн ажилчид болон тийм ээ одоо орон нутгийн иргэд маань үйлчлүүлсэн гэсэн тоо судалгаа байдаг юм. Байна. Ер нь бол одоо статистик мэдээ судалгаа бид нар одоо яг үйлдвэрийн ажилчид болоод одоо Орхон аймгийн иргэдтэй иргэдийн хувьд бол одоо үйлчлэгээ үзүүлдэг байгаа. Амбулаторийн үйлчлэгээ мөн одоо сэргийн засаг тусламж үйлчлэгээ буюу манайх совлол гэж ярьдаг тийм ээ. Манай Эрдэнэ совлол. За Эрдэнэ совлол маань бол улсын хэмжээнд одоо үйлчлэгээ үзүүлэх ийм магадлал итгэмжлэгдсэн ийм совлол байгаа шүү дээ. Тэгэхээр манайх одоо сая 5 сараас эхлээд бол Ахмадуудад нөгөө ахмадуудны тендерт оролцоод за нөгөө ахмадуудыг манайхаар үйлчлүүлснээр дараа нийгмийн халамжаас хөнгөлөлт авах юм эрхтэй тэр үйлчлэгээ үзүүлж байгаа. Мөн үйлдвэрлэлийн ослох, хурц хорлого, мэргэжлээ шалтгааллах өвчний улмаас хувь тогтоогдсон одоо айлч орон аймаг нутгаас ирсэн байсан манай дээр бол совлол төвтүүлж байгаа. Энэ нь бол нөгөө үйлдвэрлэлийн осол мэргэжлээ шалтгааллах өвчний даатгалын сангаас санхүүждэг 100% санхүүжилттэй юм байгаа. За манай ажилчдын хувьд болохоор ер нь бол яг Эрдэнэ үйлдвэрийн ажилчид бол одоо яг Эрдэнэ совлолынхаа совлолт хэвтгэн нь бол жаахан
одоо арай бага байгаад байгаа. Яагаад гэвэл би энэ дээр бас яг нэмээд одоо одоо зүгээр тэг хүмүүстэй санамж болгоод хэлэхэд бол ээлжийн амралтаа авсан тохиолдолд ер нь бол эрдэнэ совиллаараа үйлчлүүлчихэд бол одоо үйлчлүүлэх ийм боломжтой шүү дээ. Хэвийн бас нөхцөлд ажилладаг хүмүүс маань 75% хөнгөлөгдөж байгаа тийм ээ. Хэвийн нөхцөлд ажилладаг хүмүүс маань бол 60% хөнгөлөгдөөд ингээд маш одоо бага одоо үйлчлэг одоо мөнгөөр бол одоо энэ совиллдаа нөхөн сэргийн хэмжлэгийг хийлгэж олно. Яг тэгвэл одоо ээлж амралтаа аваад ядарсан ажиллаж байх хугацаанд одоо алдсан энерги тэс сэргээх одоо нөхөж авах ийм эмчилгээнүүдийг бол одоо хийлгэх ёстой, тийм хийлгэх ёстой байгаа. Тэгэхээр Орхон аймгийн одоо иргэд бусад иргэд маань бол сайн үйлчлүүлж байгаа манайхаар тэгээ гол нь одоо ажилчид бас энэ үйлчлүүлэх хэрэгтэй байна. Ажлаа хийж явахдаа ч гэсэн бас эрдэнэ суртаа хөвтөж болно. Тэгээ манайхан бас ингэж ойлгодог л доо нөө эрдэнэ совилт хөвтчлэр зун аршин совилт явахлаар нөө хөнгөлөлтгүй байх гэж боддог. Энэ бол яг совилт байгаа хөнгөлөлт тийм ээ 75%, 60% гэдэг маань юу болвол хамтын гэрээнийхээ заалтын дагуу нөгөө бусад аршин совилт зундаа одоо ээлж хамралтын хугацаанд амарсан тохиолдолд бол энэ хөнгөлөлтийг 50% боломжтой байгаа шүү дээ тийм. Ер нь үйлдвэр ажилтныг харж байгаа юм ар гэрээ хэвтүүлэх л сонирхолтой юм ар гэрээ хэвтүүлдэг, ээж аваагаа хэвтүүлдэг, ахан дүүсээ хэвтүүлдэг юм шиг байна. Тэгэхээр яг нөгөө энэ өмнөх одоо хамтын гэрээнүүдэд бол нэг ар гэрийн хүмүүсээ хэвтүүлэх гэсэн юм заалт байсан л да. Гэхдээ одоо 15 оноос хойш бол энэ заалт бол байх болсон шүү дээ. Тэгэхээр яагаад гэвэл гэхэлэр манайх нөгөө ар гэрийн хүмүүсээ уг нь 40% хувийн одоо хөнгөлөлтөд хэвтүүлж байсан. Тэгэхээр одоо яг үйлдвэрийн ажилчдыг л одоо гол нь бас бид нэг эмчилэн савлах, эрүүлжүүлэх ийм бас үүргийнхээ дагуу ажилчид өөрсдөө хэвцэн байгаасаа л гэсэн үднээс тий ийм одоо юу. Тэгэхээр сая бас ярьлаа л да та ер нь одоо совилт жимжлүүлсэн тэр хувь бол одоо зам бол амралтаа авахд сам совилт явахд бол одоо нөлөөлөхгүй байна. Хамтын гэргээр бол одоо ер нь 50%-аар хөнгөлнө. Тийм совилдаа нэг удаа, бусад аршин сам совилт нэг удаа одоо хамтын гэрээнийхээ хөнгөлтөөр хийж байгаа шүү. Одоо яг н сам совилын цаг үе эхэлж байна. Эмнэлгийн одоо манай эрдэнэ совилын зогсолбарын маань сам хэдийд гарах нь ер нь одоо манайхтай гэрээтэй эрдэнэ үйлдвэр ажилч маань 50% хөнгөлтөө идэх ямар одоо сам совилын газрууд байна. Тэр ботёк эрхийн бичгийг яаж болгож авах вэ? За юу за манай чулуутын саам гэдэг байдаг тий эрдэнэт одоо совилтын зохицолбор яг чулуут саам маань бол 16-наас эхэлнэ 6 сарын 16-наас эхэлнэ. За тэгээд мөн ээлжиндээ нэг 60-аас 70 хүнийг авдаг. За бусад одоо эргэн тойрны одоо орон нутгийн нөгөө одоо саамнууд энэ тий энэ саамнууд бол одоо гэрээ хийгдээд яг одоо хуучин л одоо ноднон уржнан бас одоо манай дээр ажиллаж бараг 20-од одоо саамнууд байдаг. Энэ 20-од саамнууд бол бүгд л гэрээгээ хийгээл одоо хүмүүсээ бол хүлээж авах боломжтой. Тий. Ер нь бол 20 дээр ер нь л одоо бүгдээр л одоо гэрээгээ хийхдээ бол 20-оос эхэлнэ 20-50-аас л эхэлнэ гэсэн байгаа. За босод одоо улсын чанартай аршин совил буюу магадлан итгэмжлэгдсэн совил гэдэг манай нөгөө үйлдвэрийн ажилчид ингэж асуугаад байдаг байхгүй өөр одоо хужирт ч юм уу шаргалжуудыг манаатай гэрээ хийсэн мүү гэдэг байхгүй. Тэгэхээр үгүй ер нь магадлан итгэмжлэгдсэн совил болгонд л хүн заавал гэрээтэй гэрээ гэж манайх шаардахгүй. Ерөөсөө л улсын магадлан итгэмжлэгдсэн, магадлан итгэмжлэг авсан улсын чанартай аршин совилдуудад бол ерөөсөө ажилчид амрах бүрэн боломжтой эрэхтэй. Яг тэгвэл эрүүл мэндийн даатгалын хөнгөлтөөрөө л очиод амарч байгаа. За тэгэхээр бусад одоо ар гэрийнхэн ч гэсэн яг л ялгаагүй эрүүл мэндийн даатгалын хөнгөлтөө аваад очиод амарна тий. Харин илгээх хүчгүүд нь бол одоо манай совил дээр ирдэг. Одоо яг манай статистик одоо энэ миний одоо бүртгэл дээр яг энэ илгээх хүчгүүд бол одоо ирцэн байгаа. Ер нь бол тэгэхээр манайхан бол илгээх хүчгээ аваад тухайн одоо ардталд битсэн одоо утсуудаар холбогдоод одоо нөгөө өрөө байраа бол захиалах боломжтой байна. Тэгэхээр манайхан эндээс нөгөө нэгдсэн одоо нэг за шаргалжуудаа заавал тэдэн хүн болгож явуулнаач гэдэг юм те иймэрхүү бол юу байхгүй байсан тийм ээ. Тэгэхээр хол яг урд нь бол нөгөө айгүй хол 650 км явдаг байсан болохоор нэг унаа зохицуулаад нэг 14 12 хүн болонгууд нь яг нэг одоо унаагаар ингээ явуулдаг байсан. Тэр ээлжийн зохицуулга бол бас их хэцүү. Яг гэвэл хүмүүс амралтаа янз бүр авж байгаа. Тэгэл тэр ээлжийг хараад ахаар нөгөө хүмүүс нь бас ингээл хоцорч гоод идэг те. Тэгэхээр тэр олон хүмүүсийг бас очиод улсын хэмжээнд нөгөө үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагад одоо бас юу болол тийм ээ. Хүндрэл учруулаад өрөө байрыг нь захиалаад авах боломж их хэцүү болсон
байна л да. Тэгэхээр одоо нөгөө сүүлийн үед хүмүүс аягүй их аршин сам совиллуудаар одоо үйлчлүүлж байгаа учраас энэ нөгөө өөрсдөө ямар нэгэн бүтээг аваад иргэнийхээ эрх үүргийн дагуу тэр одоо ардталт байгаа холбогдох хуцуудаар холбогдоод тэгээд өөрөө барай захиалчихна. Зарим бүр шаргалжууд энэ төр бүр урьдчилгаа дансаараа урьдчилгаа одоо 30% ч гэдэг юм уу те 30% дотор боломжтой тийм хувийнх нь бас мөнгийг дансанд нь хийжээж өөрөө байранд баталгаажж байгаа ийм юмнууч байгаа. Тэгээд одоо би бол ирсэн хүмүүст бол нэлээд сайн юу одоо зөвлөгөө өгөөд л явуулж байгаа л да. Энэ илгээх хүчгээ тий. За илгээх хүчгээ бол надаас аавн тий. Энэ маглан итгэмжлэх заршин совлууд илгээх хүчгийг бол надаас аваад тэгээд хамгийн гол нь өөрийнхөө хариуцсан цэгийн эмч буюу одоо хяналтанд байдаг эмчдэрээ ороод нөгөө одоо өөрийнхөө зовир шаналгааг хэлээд байгаа одоо биеийнхээ байрлалыг одоо байгаад үнэлүүлээд за энэ наршин совил та явж олно болохгүйгээ заалгаа зөвлөгөөг аваад тэгээ явж байгаа. За тэгээд манай одоо совиллын эмч нараар бичүүлсний дараагаар баталгаажуулчаад нийгмийн даатгал дээр заавал очиж баталгаажуулж байгаа. Тий. Тэгээд бас нөгөө 90 хоноод жоохон бас болиад идэг манайхан. Тэгээ эренгүүтээ яваад ирсэн одоо бичиг баримтаа заавал 2 одоо канондод тийм ээ нэг энэ канондод нэгийг нь бол совилал дээр өгж байгаа. Нэг хувийг нь бол үйлдвэрчний эвлэлийн холбоонд яг гэвэл унааны зардлыг одоо 15 оноос хойш бол үйлдвэрчний эвлэлийн холбоо нөгөө хамтын гэрээнийхээ 8-ын 10-7 заасны дагуу унааны зардлыг одоо баталгаад замын тарифаар нь өгж байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр бас нэг анхаарах зүйл нь юу хүмүүс нөгөө хувийн унаагаар одоо их явдаг болчих тийм ээ аршин самсвал тэгээд хурж ирчээд нөгөө хувийн унаагаараа явсан тохиолдол бол тэднээс бол нөгөө замын уг нь бол бензин зарцуулж байгаа л да тий. Гэхдээ энэ нь бол одоо заавал баталгаат одоо замын тарифаар заавал баталгаажуулсан байх хэрэгтэй учраас бас энэ тал дээр жоохон хүндрэлтэй байгаад байгаа. Тэгэхээр одоо явж байгаа хүмүүс манаас энэ дээр бодолцсон нийц уг нь айл болох хувийн унаагаа бариад явхлаар хүн бас нөгөө очиод одоо аршин сувилдаа амархаараа эргээд машина бариад ирж байгаа замдаа ядардаг тий нөгөө аршин сам соёлд явсан одоо энэ нөгөө сайхан алжаалаа тайлсан нөгөө авсан ирж гүйчтэй эмчилгээ манаас жахан талаар болохыг ер нь болж өгвөл тэр баталгаат одоо унаа шаргалж ууд хужирт бол бүгдээрээ л одоо Улаанбаатар хотоос бол юутай явж байгаа шүү дээ нөгөө баталгаатад автобус тий үйлчилж байгаа учраас болж өгвөл энүүгээр явж хэрэгтэй ахаа л гэж тийм зөвлөх байна. Тэгэхээр Эрдэнэ цэвэрлэлийн цэцлбэрийн чулуутын сан маань энэ жилийн үед ямар онцлогтойгоор гарах гэж байна? Бэлтгэл ажиллаа базаацсан 16-наас эхлээд гарна гэж байна тийм. 16-наас эхлээд ажиллана. Манайх одоо сая өнгөрсөн 7 хоногт бол чулуут дээр очиод тогтцолт үйлчилгээ тэр одоо тий одоо хүмүүсээ хүлээж авах бэлтгэл ажлуудыг хийгээд дууссан байгаа. 16-наас бол одоо хүлээж авахд бэлэн болсон байгаа. За бидний ярилцлага цаг маань өндөрлөгдөж хандж байна. Тэгэхээр бас сам совилд явж байгаа амрагчтай, ажилчтай бас сануулж хэлэхэр зүйлүүд юу байна тийм ээ? Ямар зүйлүүдээр анхааралтай байх хэрэгтэй юм бол ер нь саамд орсны дараа, совилуулсны дараа ямар гам гэж ярьдаг шүү дээ. Ямар гам барих хэрэгтэй тийм ээ? Тэр болгоныг талаар зөвлөгөө өгөөд ярилцлага өндөрлөе. За тий. Ер нь бол нөгөө одоо аршин саам совиллуудад хүмүүс яваад ер нь болж өгвөл ээлж амралтаа авсан тохиолдолд явах нь хамгийн ашигтай. Яагаад гэвэл тухайн хүн эмчилгээ хийлгэснийхаа дараа бас нэг гам дэглэм, эмчилгээнийхээ гам дэглэмийг барих юм шаардлагатай байдаг тийм ээ. Тэгэхээр нөгөө одоо ажлын дундор зарим тохиолдолд бол бас яг одоо хужирт гэх чинь бол үе мөч нөгөө нурууны өвчнөд маш сайн одоо шаврын сайн гэл ингээл одоо хүмүүс явдаг л да. Тэгээд нөгөө ээлж амралт нь бас зарим зохицогддоггүй айгүй хэцүү те. Нөгөө одоо манай том нөгөө цэхүүд болохоор нөгөө хүмүүсээ шууд амралтыг нь одоо яг зохицуулаад одоо чи тэдний сард амрын шүү гэл ингээл өгчдөг. Тэгэхээр бас нөгөө уг нь бол хужирт бол яг жилийн 4 улиралдаа ажиллаж байгаа юм тий. Бусдууд нь бол улирлын чанартай боловч шаргалжууд 3 сараас эхлээ ажиллаждаг. Тийм ээ. Тэгэхээр 3 сараас бүр 12 сарын нэг хүртэл ажилладаг. Ганцхан л нэг 2-3 сар л ажиллах байдаг. За авраг тусан бол яалтчгүй нөгөө шавар нууранд ордог болохоор зэрэг яг одоо зуны халуун ийм өдрүүдэд ажилладаг. Тэгэхээр бас 6 сараас эхлээл 8 сарын одоо юу хүртэл ингээл ажиллаж байгаа. Тэгэхээр айл болох хийлж амралтаа зохицуулаад уг нь бол одоо боломжтой бол бүр зохицохдохгүй энэ төр байх юм бол одоо 2 хуваагаад авдаг уг нь ийм хууль байдаг тийм ээ. Гэхдээ одоо манай яг үйлдвэрүүдэд бас энэ боломж нь хэрвээдэг юм байгаа нэ цэхүүдэд. Тэгэхээр айл болох бас үнэхээр өвчин онцлогдсон хүмүүс бол бас аршин совилд санд явъя гэхийг бол цэхүүд бол дэмжих ёстой л гэж бодож байна л да. За тэгээд ажилчдын анхаарал гэд хэлэх юм бол совил аршин совилдууд бол ерөөсөө акт магадлага бичдэггүй.
Тийм учраас бид нар одоо тэнд яваад ирсэн, энд яваад ирсэн би өвчнийхөө улмаас л явж байгаа юм чи акт магадлага гэл ингээд идэг тийм ээ. Иймэрхүү өндөрлөд бас идэг. Ерөөсөө харшаан сам совлол манай одоо Эрдэнэ совлолч гэсэн ирсэн байсан. Ер нь бол магадлага бичих ёсгүй л дээ. Тийм ерөөсөө совлын статусаар ажиллаж байгаа учраас тийм ээ. Эмийн бус одоо нөхөн сэргийн хэмжлэгийг илгэж байгаа шүү дээ. Сэргийн засах тусламж үйлчилгээ. Тийм учраас бол акт магадлалан дээр бас ингээд хүмүүс ажилчид маань жахан хүндрэл учруулах гэдэг учраас бас энэ дээр анхаараарай тийм ээ. Тэгэхээр бас ээлж амралтай болж игэл нэг 2 хуваагаад ч юм уу те боломжтой бол ингэж аваад эсвэл одоо бүр болохгүй 10 хоногийг нь аваад хэд хоног одоо тэр амралтандаа явах гэдэг те ингэж бас зохицуулбал бас сайн байна. Тэ иймэрхүү юм анхааруулж байна. За баярлалаа. За тэгээ бидний урилга хүлээж авч хүрэлцээ жинүүдийн зочны ярилцлагад орсон танд болон танаа хамт олонд ажлын амжилттай сайн өсөөрэй. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлын амжилт хүсье. За баярлалаа. За ингээд иргэндэд үзэгчтэй 100 мянга бүтээн байгуулалт иргэншилдэг аж ахуйн Эрдэнэ төлбөр Эрдэнэ визийн мэдээлэл хөтөлбөрийн өнөөдрийн зочны ярилцлагт маань Эрдэнэ совлын зохицолборын статистик чихэмж Эрдэнэ манайчдад хүрэлцээж оролцлоо. Бид бүхэн таамтайгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За мэдээллийн хөтөлбөр үргэлжлэж байна. Зочин сэтгүүлч хоёр та баярлалаа. Одоо та бүхэн үргэлжлүүлэн улс орон болон дэлхийд дахинд орсон онцлог үйл явдлын талаарх мэдээллийг цахим утаснаас бэлтгэснийг хүлээн авна. Ипотекийн зээлийг Монгол банк засгийн газар хамтран санхүүжүүлж эхэллээ. Олон улсын валютын сангийн хөтөлбөрийн хүрээнд Монгол банк төсвийн шинжтэй арга хэмжээнүүдээс татгалзаж, ипотекийн зээлийн хөтөлбөрийг засгийн газар шилжүүлэхээр болсон. Энэ хүрээнд засгийн газар төсвийн тодтолд 110 тэрбум төгрөг суулгаж батлуулснаар 5 дугаар сараас эхлэн ипотекийн хөтөлбөрийг засгийн газар Монгол банк хамтран хэрэгжүүлж эхэллээ. Тодорхойлбол 5 дугаар сард ипотекийн зээлд нийт 50.5 тэрбум төгрөгийн санхүүжилт гаргаснаас 15.9 тэрбум төгрөгийг Монгол банк, 34.6 тэрбум төгрөгийг засгийн газраас гаргажээ. Ингэснээр 5 дугаар сард нийт 722 иргэн ипотекийн 8% хүүтэй зээлд шинээр хамрагдсан байна. Гадаадд суугаа монголчууд ерөнхийлөгчийн сонгуульд саналаа өгч байна. Гадаадд ажиллаж амьдарч байгаа Монгол улсын иргэд 6 дугаар сарын 10-11-ний өдөр тухайн улсынхаа орон нутгийн цагаар 7-оос 22 цаг саналаа өгнө. Гадаадд Монгол улсын 112 мянга гаруй иргэн байдаг бөгөөд 7209 иргэн саналаа өгөхөөр бүртгүүлсэн байна. Гадаад улсад байгаа иргэдийн саналаа авах ажлыг зохион байгуулахаар Монгол улсын дипломат төлөөлөгчийн газар байрладаг 33 улсад 45 салбар комисс ажиллаж байна. Холбооны бүгд найрамдах Герман улсад 5000 гаруй монголчууд амьдардагаас 240, Швед дэх 8000 гаруй монголчуудаас 300, бүгд найрамдах Солонгос улсад амьдардаг 30 мянга гаруй монголчуудаас 1570 иргэн саналаа өгөхөөр бүртгүүлсэн байна. Санал тураалт өчигдөр тухайн улсын орон нутгийн цагаар 22 цагт өндөрлөж нэгдсэн дүн гарах юм байна. Прусийн татварыг 7 дугаар сарын 1-ний хүртэл тэгэллээ. Монгол Улсын засгийн газрын ээлжид бус хуралдаан болсон байна. Хуралдаанаараа хост тэжээлт автомашин, шингэрүүлсэн хийгээр ажилладаг автомашин, цахилгаан тэжээлт автомашины онцгой албан татварын хэмжээг 2017 оны 7 дугаар сарын 1-ний өдрийн хүртэл тэг хуваар, 2017 оны 7 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн 50 хуваар тогтоолоо. Засгийн газрын уг тогтоолыг 2017 оны 6 дугаар сарын 9-өөс ихэр дагаж мөрдөх юм байна. Дээрх төслийн автомашинуудад манай улсад хамгийн их хэрэглэлтэй байдаг Прус зэрэг цахилгаан болон хост тэжээлт автомашинууд багтаж байна. Засгийн газрын уг тогтоолтой холбогдуулан 2017 оны 5 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 9-ний өдөр хүртэлх хугацаанд Монгол улсад оруулж ирсэн дээрх төрлийн автомашинуудад ногдуулсан онцгой албан татварыг буцаан олгохоор боллоо. Ой хэрийн төмрөөс сэрэмжлүүлж байна. Нийслэлийн нутаг дэвсгэрт 2017 он гарсаар ой хэрийн төмрийн 12 удаагийн дуудлага ирсэн байна. Дуудлагын дагуу нийслэлийн онцгой байдлын газрын 900 гаруй албан хаагч давхарцантайгоор 88 автомашин хүч хэрэгсэлтэйгээр үүрэг гүйцэтгэн унтрааж ажиллаа. Төмрийн улмаас 93.5 га газар гал төмөр дөржсөн байна. Өчигдөр хавал дүүргийн 11-р хороо Соёмбото уулын зүүн дээд хэсэгт гал гарсан дуудлага 10 цаг 6 минутад ирж нийслэлийн онцгой байдлын газарт ирсэн байна. Дуудлагын дагуу нийслэлийн онцгой байдлын газрын гал төмөр унтраах аврах 5 ангийн 60 гаруй албан хаагч төмрийг унтраахаар ажиллаж байна. Нийслэлийн ногоон бүсэд хуурайшилт зэрэг өндөр байгаа тул иргэд олон нийтийг ногоон бүсэд шаардлагагүй зорчихгүй байх, галын аюулгүй байдлыг хангаж ил задгаа гал гаргахгүй байхыг нийслэлийн онцгой байдлын газраас онцгойлон сэрэмжлүүлж байна.
Орхон Батцэг гавьяатыг ялж дэлхийн аваргыг зорихоор боллоо. Чөлөөт бүхэн 2017 оны насан туршидын дэлхийн аварга шалгаруулах тэмцээн 8 дугаар сарын 21-ээс 26-нд болно. Дэлхийн аварга зодоглох бөхчүүдийн сорил тэмцээн болж 8-нд эмэгтэй бөхчүүд Парис сорих эрхтэй боллоо. Галз барилдаанд хин төрүүлж 2 ялсан дэлхийн аваргад өрсөлдөхөр болсон. Өнөөдрийн үзэгчдийн шуугуулсан хүсмүүлээсэн барилдаан дэлхийн аварга Батцэг олон улсын хэмжээний мастер Орхон нарын учраа байлаа. Орхон 2017 оны улсын аварга шалгаруулах тэмцээн Монголын Офен тэмцээнд дэлхийн шилдэг бүх Батцгийг ялсан ялалтаа үргэлжлүүлэн эхний сорилд 10 тэг буюу оноогоор цэвэр ялсан. Хоёр дахь барилдаанд мөн л оноогоор цэвэр ялснаар Парисын дэлхийн аваргад зодоглохоор боллоо. Норвеги халамж тэтгэмжинд 21 тэрбум Америк доллар зарцуулжээ. Дэлхийд халамжийн үйлчлэгээр тэргүүлдэг Норвеги улсын иргэд нь халамжийн үйлчлэгээс хэд хамааралтай болох эрсдэл тулгарсан байна. Тус улсын хөтөлбөр хамгааллын үйлчлэгээний ерөнхий газрын мэдээлснээр хөдөлмөрийн насны хүн амын 5/1 нь өнгөрсөн жил ажилгуудлын тэтгэмж, хөдөлмөрийн чадвараа төрөлсөний тэтгэмж зэргийг их хэмжээгээр авсан байна. Ер нь норвегичуудын 20 гаруй хувь нь нийгмийн халамжийн үйлчлэгэнд идэвхтэй хамрагддаг гэсэн дүнтэй байгаа юм. Үүгээр зогсохгүй зарим бус нутагт хүн амынхын 40 гаруй хувь нь сар тутамд халамжийн үйлчилгээ тэтгэмж авдаг гэсэн тоо баримт гарсан байна. Скандинавын хамгийн чинэлэг Норвеги улс 2016 онд нийт 21 тэрбум Америк долларын халамж тэтгэмжийн үйлчилгээг иргэдээ үзүүлсэн байна. Мэдээллийн хөтөлбөрөөр төгсгөлдөө хотуудын ойрын 3 хоногийн цаг агаар мэдээ арилжааны банкудаас ирүүлсэн баялуудын ханшийн мэдээллийг хүргэе. Эрх мөнсөгчтэй. Эрдэнэ телевизийн даваа гарагийн орой мэдээллийн хөтөлбөр өргөндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. Та бүхний маргааш ажилд амжилт хүсье. Баяртай өсгөгчтэй.